Гадаа ямар хүйтэн байна. Йоо, тик та тик тик ёо. Үу, чи эрнэ гэдгээ хэлэхгүй яасан юм бэ? Танихгүй, танихгүй, танихгүй. Би за энд хоол моол хийгээд чамайг огт сонсонгүй, чамайг өстө ирж ийн гэж мэдсэнгүй шүү дээ, Манту. Эхмийг чи өлдлөө шүү дээ. Чи хаагуур тэний яваад байгаа юм бэ? Хөөе, Манту. Манту. Чи одоо тэнийг юм аашиг би. Чи явах гэж явж байгаа юм бэ? Найдан яг хүйтэн хүйтэн гадаа аймаар хүйтэн байдаг. Гадаа бас аймаар хүйтэн байгаа үстэй. За орлоо. Найтай хатгтан тийтэй хүйтэн гэж. Өө найдан та найтай этэйгээ танаа найд хүн чи та та. Узуу. Тэгээ би хадаад нь тэтгэ тэтгэ гэж дуудаад хэдэн тийм иргэд ангуудаа надын хэдэн чи намайг тэтгэ гэж дуудаа гэд додоод найд. Оо, чи тэнийг юм уу чи цэцгээ гэдэг охины чи жижигэ гэхээр чи уурлгүй яа чи тэнийг юм уу? Өөч, чи манай найз охиныг яаж мэдж байгаа юм? Өө найз нь мэдээ тий өөдөө надад дуудлаа надад тий. Чи манай найз охиндоо бичээд байсан мэт дээ. Үгүй дээ, найз нь битээгүй. Тий тэгвэл андуутан байх оо, найз нь битээгүй. Найз нь ийм аккаунттай дүн дүндээ байгаа дөө. Найз нь угаасаа гандхан найзтай тэр нь тий тий. Надаас өөр хүнтэй найзлуул чамайг зодно шүү. Тэгээд. Найдаа. Аа. Тэгээд бат нэг юм байна. Манай ээд аваа тамтай намайг нийтэдэггүй гэдэг юм. Яаж гоё? Би тэгээд яагаад гэдэгт нь чи өөрөө дээд хэдэнгүүтээ манай ээжийн мем нүн ханаад идэх юм шүү дээ. Үгүй шүү дээ, би хараагүй. Тэгээд юм уу? Танай ээж чинь хагалгаанд орсон юм биш үү гэж хэзээ шүү дээ. Ан чи тэгдэг чи өөдөө аймаар бодод магаад байгаа байхгүй юу? Аав ээд хоёр тамтаа нийтэдэггүй наад бондгой батан тийтэй муу хөөгд идэр гээд. Гэхдээ найд нь тамтаа нийтнэ. Найд нь угаасаа тамтаа хайртай юм тийм. Би ч гэсэн чамд хайртай заяа. Аав ээжийнхээ үгэнд орох юм бол зодно шүү мэдүү чамайг. За тэгээ тэг найдаа. Ой, одоо хоёулаа ороо тоглоё юм дөө. За тэгээ гоё тоглоом тоглоё хоёулаа. За. Йоо тань найдаа. Ой, сайн уу? Үу чи наадах бай тайлхтайгаа. Би энийг харин аваач зарах гэж байна. Үу дад яахтайгаа. Манай том ах новшчээ харин төрсөн өдрийн бэлэг явуулъя. Оо тийм үү. Харин тийм будаа агшигч гаргаж зарах гэж байна. Оо зайхан бэ найдаа. Оо нээрээ чи мөнгөтэй эл юм шүү дээ. Тий найд мөнгөтэй л өгч. Чи найздаа мөнгө өгчих юм уу? Тэг тэг тий аваа аваа найдаа. Чи манай ахад бас төрсөн өдрийн мэнд хүргэчих юм уу? Оо тэгээд танай ах та хаана байдаг вэ? Швед байгаа шүү дээ. Оо тийм үү. Да тэгээ тэгээ тэгвэл найд нь гой төтөө тийм төлгээ тэгээ да. Миний найз ирнэ шүү заяа. Чи өөдөө яа тийм яцгаад. Аа би одоо гүргэж мүргээд одоо оногоо шүү дээ. Оо тийм үү. Да тэгвэл найд нь гой жадад минь төлгээ тэгээ да юу. Хоёулаа нэг жоохон одоо болгож өгөх үстүү. Одоо суугаад шууд яриад юм дөө. Аа баярлалаа, хайртай шүү майтай шүү яриа шүү мэдөө. За тэгээ. За. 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 За ингээд Тведэд байгаа хайт бондгон найдынхаа хамгийн том ах төд удад нь ингээд төтөө тимэн төдөг да. Та хэдэн мундаг ага дүү манай бондгой дүү битгий додоод бай да. Да хайтай дүү. За төрсөн өдрийн мэнд хүргье том өгшөө. За төгс юм ага. Зөндөө их гоё юм явуулаарай мэдөө. Ойлгосон. Энэ ага чи хэцүү байх шүү. Ирж зодвол зодоорой мэдөө. За баярлалаа ага. Хайртай шүү. За зөв болсон болсон. Хүүч найд нь дутаа гатан гандаад амьдад байгаа тийм. Ой нээрээ тийш дээ. Тий. Ой тэгвэл манай найз охиныг дуудаад хэдүүлээ хамт суух юм уу? Тэгэх юм уу? Оо гэхдээ найдаа манай аав од их юм одоо тий явахгүй одоо бодохгүй юм бэ тий. Манай аав тамтай битгий нийдүүдээ дээ гэдүгэ битгий одуудаадаа гэтий дүү. Аа танай аав чи одоо дандаа ингэж новшрах юм аа. Ядаргаа тий. Найзлахаа болих юм уу? Гэхдээ яг вэ найд нь там тайтай юм тийм бодно да. За тийм ээ тийм ээ. Хоёулаа нууцаар орчих заяа. За тэгье. Явах хоёулаа манай. За тэгье аав дээр чи очиод хоёулаа зөндөө мөнгө авъя заяа. За тэгье тэгье тэгье. За орд явъя. За явах хоёулаа. За явъя.